Одоо ингээд бид нар бүсчилсэн хөгжил гэж нэг юм ярьсан. Бүсчилсэн хөгжлийн чинь дагуу өнөөдөр яг төсөвлөөр яаж сууж орж иж байгаа. Ямар салбараа бид нар нэн тэргуунд хийх юм? Аль салбараа явуулах юм? Эрчим хүч одоо зам, тээвэр юу гэдгийг тэрийгээ эхэлж явуулаад явах юм уу? Яах ёстой? Одоо чинь хэдэн 14 төсөл орж ирсэн. Тэрний одоо нэг нь юу гэлээ? Одоо ган татлагдл гүүр идэр гэж байна. Гайхамшигтай сайхан гүүр эндээ бид нар барьж явах ёстой юм уу? Эсвэл одоо нөгөө хөдөөгийнхэн тэр зам юмнуудыг хооронд нь холбоод дид үтсийг хөгжүүлээд сум сумандаа эрчим хүч дид үтсэс за тэр ус дулаан бүхэнтийн асуудлуудын одоо хүн тэнд тав тухтай амьдрах Улаанбаатар хот руу нүүхгүй тийм тав тухтай орчны тэнд бид нэр бүрдүүлэх ёстой юм уу? Энийн чинь нэг номерийнх нь асуудал хаана байна гэлээ харж яаж бид нар ийшээ хөрөнгө оруулалт оруулах ёстой шүү дээ. Хин нэгэн шин сайд орж ирээд сэтгэлийн хөөрлөө нэг юм гаргаж ирээд тэрлүү бид нар явдаг. Эсвэл 78 гишүүн тойргосоо хэдэн саналууд оруулж ирдэг. Ин гэж явсаар хагаад өнөөдөр хүртэл бид нар 30 жил яваад дууслаа шүү дээ. Тэгэхээр бүтэ энэ бодлогын асуудлууд чи ерөөс энэ дотор харагдахгүй байна. Эн дээр одоо хөгжлийн банк юу эдийн засгийн хөгжлийн яам харуулж өгөөч нэгдүгээр сайдаас нуугнал бол амын асуумаар байсан юм. Хоёрдугаар учрал сайд бас яг энэ дээр нэг хилээд өгчөөш. Яг ямар зохицуулалтаар бид нар хийж чадж гээ энийг. Гуравдугаар энэ сайн миний хэлсэн бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын дагуу энэ маань яг яаж сууж байгаа. Жишээ нь зүгээр миний нэг гаргаж ирснээр бол хойд бүсээр 172 тэрбум төгрөг. Зүүн бүстээ 647 тэрбум төгрөг. Төвийн бүс 596, баруун бүс 470. За нөгөө хойдлын бүс чинь 172-ын тэрбум төгрөг явж байгаа. Дахиад бид нар нөгөө хуучин явсан шиг аймаг аймаг дээр юмаа зоогоод ингэж яваад байх юм уу? Эсвэл бүсчилсэн хөгжлөөрөө нийт Монгол улсын хэмжээд нөгөө нэг аялал жуулчтай холбоотой асуудал, нөгөө нэг үйлдвэржилттэй холбоотой асуудал маад энд хаана явж байгаа. Хойд бүс маань үйлдвэржилттэй холбоотой одоо бүс үйлдвэржилтийн бүс гэж ясан энд нөгөө үйлдвэрүүд маань хаана вэ? Ямар үйлдвэр сууж байгаа? Ер нь тэгээ бид нар хамгийн гол зүйл бол аж ахуйн нэгж дээрээ хувийн хвшил дээрээ төшөглөн гэдээ бүх сайд нар дуграад байгаа шүү дээ. Одоо энэ дотор чинь тэр хувийн хвшлээ дэмж байгаа ямар ч бодлого, ямар ч мөнгө төгрөг юу ч орж ирээгүй шүү дээ. Дархны үйлдвэр, арьсны үйлдвэр нэг юм ихлэх аятай болж байгаа юм шиг байна. Гэтэл эдийн засгийн хөгжлийн яам том мапер нь харж байгаад ганцхан дархны арьсны үйлдвэр биш бүс болгоно нэг нэг арьсны том үйлдвэр тэр хэмжээнд нь босруулалтаа эднэргээр харж авах хэрэгтэй шүү. Тэрний чинь хөрөнгө оруулалт хаана байж байгаа? Бид нар 30 жил ярьсаар байгаад одоо өнөөдөр дахиад 30 жил. За, учрал сайд хариулъя. За, энэ удаагийн зур төсвийн гол онцлог бол бид нөө засгийн газрын үйл ажиллагааныхаа 4 жилийн хөтөлбөр одоо сая батлагдсан энэ жилийн төлөвлөгөөн дээр хоорондоо уялдуулсан. За, одоо жишээ нь өмнө нь бол төсвийг бид нар одоо батлагтаа бол яг энэ 76 жижиг мажистар тойрогтой байхад ч тэр сүүлд одоо томсгосон энэ мажистар тогтолцоотой байхад ч тэр ер нь тойргийн хөрөнгө оруулалтуудыг л их анхаардаг байлаа л да. Тийм ч учраас төлөвлөлт төсвөлөлт өөрөө ухаалаг биш байдаг. Тийм учраас одоо хотод ихтэл нөгөө 20 минутын хот гэдэг гоо стандарт чи хэрэгж чаддгүй. Тэгэхээр энэ удаа бол бас нэлээд бас зориг гаргаад өнөөдөр яг энэ бүсчилсэн хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд шаардлагатай буюу яг энэ экспорт нэмэгдүүлэх чиглэлийн 14 мега төслийг хэрэгжүүлэе л гэж зорилт тавьсан. Ер нь гурван нам яагаад хамтарсан засгийн газар байгуулсны гол шалтгаан бол яг энэ макро төвшөнд эдийн засгаа доктортой авч явахын тулд улс төржилтөөс болоод гацаад байдаг байсан энэ төслүүдэд урагшлуулъя. Энэ 14 мега төсөл гэдэг байгаа зүйл чинь ерөөсөө шинэ төслүүд биш шүү дээ. Зүгээр гаццсан улс төржилтөөс болоод зогсцсон байсан энэ төслүүд. Тэгэхээр энэ төслүүдийг бид хэрвээ урагшлуулж чадах юм бол өнөөдрийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг 70.4 их 80 байна гэвэл бид бол цаашдаа энэ тоог бол ахиулах юм байна. 2028 оны хүлээлт бол 132 одоо их 80 руу хүрэх бололцоотой байна. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн бол бид нар 100,000 доллар төргийа гэдэг зорилтыг л тавьсан. Тэгэхээр энэ 14 мега төсөл бол бүхэлдээ энэ экспортын орлогыг нэмэгдүүлэхэд л бид нар чиглэлд байгаа. Тийм ч учраас өнөөдөр энэ 14 мега төслийг хэрэгжүүлэхэд гарах зардал бол төсвөөс бол одоо жишээ нь юу гэдэг 14 мега төслийг хэрэгжүүлэхэд урьдсан тооцоол 43 их 80 гэж байгаа мөртлөө төсвөөс бол эн чинь бараг 30% ч өрөхгүй шүү дээ. Тэгэхээр үүн дээр л энэ хувийн хвшлийн оролцоог хангуулах гэдэг зорилгоор бол
энэ 14 мега төслийг хэрэгжүүлэх 14 эргэцүү реформ гээд одоо бид нэр тэр төрийн өмчийн компани орнуудгийн өмчийн компани хуулийг барья гээд ингээд ажиллаж байгаа. Тэгээ ингээд үнэ үндэсний баялагын сангийн хууль энэ хуримтлалын санд ноогдлаа шиг хуримтлуулах гээд бүхэлдээ мега төслийг амлиулахад энэ эргэцүү реформ хэрхэн уялдуулах вэ гэдэг бол одоо хамгийн чухал зүйлээ гэдгийг бол бид бас хэлэх ёстой. Тийм ч учраас гэрхэм гişүү та бүхнийг бол энэ томоохон төслүүдийг макро төвшөнд эдийн засгийн авч явахын тулд энэ дээр улс төржилт хийхгүйгээр бид хамтдаа үүний үр дүнд нь гарья. Тийм ч учраас нэгэд эренблээд төслүүдээ ингээд танилцуулаад явж байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж эцсийн бол их хурлын шийдвэр. Тэгэхээр төс. За. Батрын гişүүн тодруулъя. Яг гоо дотор нь ингээд задлаад хараад байвал харах нь зөндөл байна л да. Би нэг нэг гол том зарчмаар ярих гэдэг нь шүү дээ. Эдийн засаг хөгжлийн яам гэд одоо томоор нь асуудлуудаа харж агаад 30 жилээр 50 жилээр харж агаад тэрийг ямарваа нэгэн засгийн газар орж ирснээс үл хамааран эвслийн байна уу эвсээгүй засгийн газар улаан ногоо ямар засгийн газар байхаас үл хамааран энийг Монгол улсын эрх ашиг 70 жилийн юу 50 жилээр 30 жилээр шууд ингээ хөгжлөн явдаг ийм зарчим чинь ер нь цаашдаа бид нар баригдах юм уу барихгүй юм. Ийм юм барихгүй бол одоо эзэн засаг хөгжлийн яам гэж ер нь байх хэрэг байгаамаггүй юу. Урд төрсөд чинь бид нар өөрсдөө бол сайд дарга нар та нар бүгдээрээ очиод одоо бишрэн шүтэл ирдэг штэ. Хөгжлийн шинтгэлийн хороо гэдээ гайхалтай том бодлогонд барьдаг хороо байд юм байна. Энийний дагуу ингээ бүх яамд нь салбар салбарынхаа хөгжлийг тодорхойлоод явдаг юм байна гэд бүгдээрээ ярьдаг штэ. Хэдүүлээ тэрэн шиг нь яаж одоо асуудлаа төвлөрүүлээд ингээд яагаад төлөвлөж явж болохгүй гэж би энийг л асуугаад байгаа байхгүй да. За. Очир сайд хариулъя. Яг 3 намын хамтарсан засгийн газар гэдээ байгаа гол зорилго нь юу юм бэ гэхээр яагаад ингэж тайлбарлаад өгнө гэхээр ер нь улс төрийн намууд мөрийн хөтөлбөрт орохдоо мөрийн хөтөлбөрөө боловсруулахдаа энэ урт хугацааны бодлого дээр суурилсан. Тийм ч учраас бид нар засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг 4 жилээр нь бичгэд болвол яг алсын хараа урт хугацааны бодлого дээр суурилаад энэ 4 жилийн хөтөлбөрөө бичгэд болвол ямар нэгэн тэн дээр одоо зөрчил болвол вирусаа гараагүй гэсэн. Тийм ч учраас ер нь одоо жилийн төлөвлөгөө 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр үүнд нийцсэн төсөв гэхээр бол энэ бол бүгд одоо ингээ уялдаатай явж байна. Дээрээс нь энэ удаагийн төсвийн гол онцлог бол яг ийм индексийн үзүүлэлтүүдийг тодорхой бол бас хэмжиж байгаа. Жишээ нь эдийн засгийн хэрэгжилөөний байдлын үзүүлэлтийг 10 байраар ахиуллаач гэдэг юм уу. Тэр индексүүдээ тодорхой тавьсан учраас эргээд дүгнэх хариуцлага нь ойлгомжтой байна л гэдгийг бас эндээс харах ёстой байхаа л гэж бодож байна. Жавхлан сайд. За. За жавхлан сайд хариуллаа дараа нь тодруулъя. За Батэрд нэг шинэ асуулт нэр үү. Яг олон гişүүд асууж байгаа маа энийг. Ер нь шинийг хурал шинэ ихний төсөв ярьж байгаа учраас төлөвлөгөө төсөв хоёр хоорондоо яаж нийцэх ёстой юм бэ? Яг тэр нийцнэ гэдэг үг маань өөрөө яг юуг томьёолж байгаа юм бэ гэдгийг нэг бүр бас бид нар ойлгоод цаашаа явуучвал хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр төлөвлөгөө гэдэг бол өөрөө энэ үндэсний хэмжээний төлөвлөлт. Тасралтгүй шин чанар, залгамж шин чанар гэдэг энэ бүгдийг агуулсан юм төлөвлөгөө байдаг. А төсөв бол энэ төлөвлөгөө биелүүлэх зөвхөн нэг л хэсэг нь. Нэг л хэсэг нэг багцнаа л гэсэн үг. За энд одоо төсвөр хийгдэхгүй, төсөв шаардлагагүй, арга хэмжээ, зорилтууд, салбар салбарын өөрсдөг нь одоо зорилтод хүрэхцгийг ийм зүйлүүд маш олон байна. За тэрэн дотор одоо төсөв шаарлагдсан зүйлүүд дээр төрийн үйлчлийн түншлэл, шууд хөрөнгө оруулалтууд, за мөн одоо төсөвтэй шууд хамаарлын үүгээр төсөвт одоо үйлдвэрийн газрууд. За 1 минут нэмж. Тэгээ маш олон одоо санхүүжүүлэх их усруудын комбинац өөрөө энэ дээр байгаа. За энийг бид нар зөв төлөвлөх ёстой гэдэгт төсвийн бодлогодоо оруулж одоо танилцуулаад байгаа нэг асуудал байна. Энэ юм байнамаа. За эдийн засгийн хөгжлийн яамтай болсных одоо бид одоо гол том макро зорилтууд за жил жилийн одоо төсвийг бид нар ямар хүрээнд дотор одоо төлөвлөх ёстой энэ бүгдийг одоо энэ яамнаас хийж байгаа. Төлөвлөгөөгөө яамнаас оруулна. За тэгээд тэгэхээр төлөвлөгөөнд тусгагдсан ажил болгон өөрөө төсөвт суух бас боломж байхгүй. А энэ дотор ямар үг үсэг байдаг вэ гэхээр төсвийн бодлого төлөвлөлт удирдлагын тухай хуулийн дээр
тэр 6-13 гэж залт байгаа. Төсөв нь өөрөө төлөвлөгөө биелүүлэхэд чиглэсэн байна гэж байна. Чиглэсэн. Хэрвээ төсөв маань төлөвлөгөө ингээд 100% явцсав нийцчихвэл аль нэг нь л бид нар одоо энд батлах хэрэгтэй. Хуулийн тусад нь яг шаардлагагүй шүү дээ. Төлөвлөгөөг нь батлаад тэгээд төсөв рүүгээ ямар руугаа шилждэг. Ийм л байх болно. За энэ Ардын намын гишүүд энэ бүлэг дотор юм асаарын шүү. Одоо дахин дахин таны мэдэх хүн жанартай битээ асуудаг.